За, одоо юу шүү? Одоо захианы хэсэг. Захиа. Захианы хэсэг. Чи тэрийг яа? Reaction шаагаад та нар намайг сая өстө аймар шаасан юм. Одоо чамайг шаана. Тэрийг үзэхгүй юм. Чи юм бэлээ. Шаагаад аль маа заваа тэрээс. Тийм юм хэрэггүй муу. За, чат хэдүүлээ нөгөө нэг ярьсандаа нэг юм үзээгээ ярьсандаа одоо тэр спам дараа guys. Би ч гэрээс гарахаас өмнө. Анар Чинзээ хоёрын захианы хэсэг үзмээр байгаа үстэй. Ойлгоц гэж. Спам дараа. Байхгүй, байхгүй. За байхгүй. Let's go. Гоё шүү. Золоо гоё шүү. Баярлалаа. Donation явуулсанд баярлалаа. Дуртай юм. За аль. Энэ бол юу үзээл гэж. За, let's go. W W shit. Пүү, энэ ямар залуу байсан юм бэ? За. Энэ юу вэ? 2 жилийн өмнө гэж. Ийшээ. онд 24 онд. Яг үндэ 23 оны намар л та. 23 онд. За, одоо наад руу оруулаарай. Авчаал орсон тий. Аа. шүү. Бадралыг оруулъя. Жаахан цааш суучих юм даа. Бадрал цааш суу. За. Жаахан шахаарай. Би ихтэй ийшээ заяа. Наа чи ичээ гарчлаа хэвээ. Гэрийнхэндээ хэлэхгүй очоод. Тэгээ нэг амралтын өдрөөр би зүгээр чи хэлээгүй байсан юм уу? Шууд орсон заяа. Би хажууд дэстэй. Би бүр угаасаа яг нэг шийдвэрлээ тулаал 2 оноо шүү. За явъя гэж шиглээ. Тэгээ би дундаас нь очсон шүү дээ угаасаа. Тэгээд тэгсэн чинь нөгөө нэг амралтын өдөр гэдэг шүү дээ. Амралтын өдөр нөгөө нэг бид нар үсээ судлаа явж байсан чинь аав тэр. Тэгсэн чинь аав за хаана юу гэж юм бэ? Наа Японд байж байж шээ. А би ингээд Таиланд Косан гэдэг шоунд орж ирсэн чинь. Йоо, буцаад байгаа гэсэн аймар заяа шоу. Ядчих тэр телевизийн шоуос зүгээр шоу гэлчгэр зүгээр шоу телевизийн шоу дээр явж байгаа. Тэгсэн чинь чийл болсон байна. Хүмүүс явж байгаа юм гэж. Үнэн л хэлж нэрээ хүний эзэг гэдэг үнэхээр мэдэх юм аа. Тэр видео коллоор ингээд спикер сонсож байгаа суурь хийж байсан. Би хажууд сонссон зүгээр. Аймар загнуулсан. Загнуулах юм. Чи зоо нааш руу. Нааш руу. За, чи ийшээ ирээ. Чи энд ирж ир наачаа. Суурийг суулгах гээд наа чи хүмүүс уурлаа. Би ихтэй таргалцсан. Ямар ч тийм коммент байгаагүй би. За, чи ийшээ суу. Суунаа суу за. Чи анар найзтай хамт. За, энэ betrayal гэж байдаг харуулъя да. Тэр бүгдээр аймар туйсан шүү дээ. Зин за өө. Тэг. Оо, яа. Оо, за чи за ийшээ суу. За би ичихгүй. За, хоёр за нөө бид нар постераа цацсан чинь ийм барьсан байхгүй. Энэ одоо би биенийхээ найз байна, true friends гэж юу байт юм байт ингээд. Тэгээд одоо та нар найзуудыг харцгаа. Найзууд гэж ийм байдаг юм аа. Жинхэнэ найзууд нь betrayal-ийн бичлэг явуулсан. Betrayal-ийг үзэж Ургал эхнэрээ өрөх гэдгийг хэдүүлээ одоо үзэцгээе аашах байлаа ш. За, алиас нь шахах уу? Дараагийн оролцогч Кико. Би яг гарсан. Энд ч үзчихсэн юм. Энэ бүр most replayed гэж шүү дээ хамгийн амар нь. Аа. За. Энэ чинь яг гоё хурим хийж байгаа юм шиг гоё юу болсон тий. Яа, өнгө тавилан тэр цөм шаасан. Гоё давуу тал шүү. Эмэгтэй хүнийхээ хувьд. Тийм, тэр нь бол харагдсан. За, дараагийн оролцогч Чинзоо. Монгол улсыг байтархаж байгаа шүү дээ. Тэгсэн өөрийг тэрийгэ бидэд. Би жоохон урт захиа бичсэн. Аа, туранхай байсан. Айл тэ наашаа. Наашаа. Би наа ингээд Монголын зам. Ой ёо. Йоо, ай ёо. Яа. Кикогийн царай. Йоо, slow motion бүр аймар шээж шүү дээ. За зөв. Тэгээд шоу. Нилээн харлаж борлсон байсан биш. Тийм даах цагаан залуу шиг байсан байх. Харин эхрээ хүртэл бүр гайхаж шүү дээ. Бүх оролцогчдод уулзсан тэр үед чи миний сонирхлыг хамгийн ихээр авч байсан. Байж чи миний сэтгэлд чөлөөтэй байдаг байдал чинь хамгийн их таалагдсан. Шоуданд ороод зогсож ирсэн шүү дээ. Өөртөө итгэлтэй байдаг байдал. Бүгд гацсан уу? Монгол бас гацж байгаа шүү дээ. Чи өөр тэнэг болгосон. Муу хүн болсон шүү дээ манай өөр. Анарыг харч. Ийм найз байд юм уу биш таа наа. Тэр би сайн муу чаддаг байсан бол хот нохой гэх чиглэлээр болгоомтой би чамайг өөр нэг чөлөөтэй ханддаг юм. Аймар эмоцлсон тий. Буцаад ингээл бага ангийн хөтөлсөн юм шиг надад мэдрэмж Чи шүлэг шаацсан байсан юм шүү. Анар энэ үед нөгөө нэг өвчин тусаад өвчин вирус. Томоо шаад. Тийм үү? Энэ камерын үнцэг аймар байсан. Йоо. Betrayal, betrayal хэвээр оруулалт. Чиний их бахархаж байна тий. Шаа та хоёр өөрсдөө яах гэж тэрийг тавьсан юм бэ? Хамгийн Тийм яриаг байж байгаа. Би яриаг байсан байсан. чи бид хоёрын хосолсон өдөр байсан юм шүү. Тэгээд одоо ганцаар хоёулаа байгаа юм шиг санагдаж. Дахиад Тэр юу би хайр амар л байсан. Чи яана сайхан гэж. Манай асагдсан Монгол архи ууж ирсэн. Энэ чи телевизээр үзээ арайчтай гэж бодлоо. Намайг явахад сайн хоёр найз л үлдсэн. Дуусна. Дуусах юм да. Яа, дуу мó ямар амар шат. Би чамд хэлсэн штэ зүгээр дуусгачихаа. Йоо их чин дээр уйлчдیں бүр амар хөөрхөн. Энэ руугаа бичээл. Манай эгч уйлаад байгаа юм уу? Та учраа очихгүй дээ. Стагнаас нэг. Зүг байхгүй да. Яг түрүү миний хэлсэн шиг л яг тэгсэн биз дээ. Тийм байсан. Тэгээд тэр нь одоо өөрөө бас амар юу байгаа даа шүү дээ. Одоо манай season гоё ойлгож ойлгож чадсан тийм амар байлсан гоё болсон шүү. Кинзо dies from cringe гэнэ. Санагдаад би одоо ядаж Чи тэр нь уншаад тах тийм. Хогийн. За болсон шүү дээ. За ёо. Йоо өстө нэр үзээч. Дагаа туслая. За. За багчаа ханаа. Байна. Үгүй би та нарт л гэж одоо ганц soundtrack-ийг сонсч байна. Ингүнээ юу гэж байгаа гэж. Ингүнээ уйлж байгаа юм уу? За нэр Ингүнэгийн Кекотой болцож байгаа. Тэр бүр iconic shit шүү. Ороол мороол. Ороолаа ингэж шаадаг нь амар тавьсан. Яа тэр чи хэд энэ бараг Би штэ та Ороол ингүн гэдэг. Бүгд Аа. Яа. Яа. Нэг ингэ нүүр хавиараа. Нодгор сууж штэ улаан шугамаа давцаа. Цогшоо. Яа. Онцч муугүй. Юу X юм уу? Ончмоор шээсэн юм уу? Би агуултаа суусан. Яа. Гоё юм аа. Йоо. Чи өстө үнэхээр цоглог юм аа. Гоё байсан шүү. А байсан шүү гэж. Баярлалаа. Ажиг. Йоо, би чамайг ойлгож илээ шүү. Ямар хэцүү юм бэ? За. За болсон. Тэгвэл хамаагүй. Яа амар хэлсэн те. Яа. Сонсоогүй юм шүү дээ. Одоо сонссон шүү дээ. Би өөр хэлсэн ч бас Юу гэж хэлсэн шүү. W W гэнэ. Яг өөр газар өөрөөр таарсан юм даа. Evil of the guy is not a good thing. It's not evil. Бид нар өмнөд тусламжаа ярьж шүү дээ зүгээр. Яа. Хоёр ингээл иймэрхүү юм аа. Анарын захиаг үзье гэнэ шигөө. Яаш. Миний Сая үзсэн шүү дээ. Хамтдаа гарсан шүү дээ мөнд. Сая Ингүнэгийн нөгөө нэг оцохын сонссон. Одоо ер нь их За одоо энэ нэвтрүүлгийг мартаа. үзье. Аа яг марсан. Одоо миний хэсэг. За. Окей. Йоо.